Өглөөний мэнд. За, энээс өглөөний мэнд. Одоо хэдэлж байна? Цаг 8 цаг 1 минут болж байна. 8 цаг 1 минут гэнэ. Пүүл орлоо. Пүүл. Пүүл шүү нэс. Яг он тамхай хүмүүс байна. Одоо аймар бүгчим. Үү. Аа. Атар. Гоё харагдаж байна. Ус нь жоохон юу байдаг вэ? Тэр ингээ аймар бүгч цэнхэр болчихлоо. Энэ хартаа. Явахгүй юм шүү. Жараахай юу чи юу вэ? Энэ нэг хүслээ бичээд өлгөдөг мод байна энэ хартаа. Гурван хүслээ. Бид гурав хүслээ бичсэн. Тэр манай нэг бичиж дуусаагүй аймар хүсэл бичиж явах шиг байна. Хэцүү бичиж явах шиг байна. Одоо өглөөний цай уухгаа гарч ирсэн байна. Хаана юу уух вэ гэж бодоо явж байна. Энэ дээр юу байгаа юм болоо суух юм байгаа юм шүү. Ингээд юу юм шиг. За, бид гурав өглөөний цайгаа ууж байна. Тэгсэн чинь нэг ийм юм яг адилхан авсан. Аймар өлссөн хүмүүс. Гэхдээ жоохон царай муутай. Тэрнээс л амт нь бол аймар гоё байгаа тий хоёроо. Аймар гоё юм тий. Янз. Аа. Аа. Бид гурав дэлгүүр хэсэж байна. Оо, гоё юм байна. Тэгээд би нэг ийм футболк авахар болсон. Чи ингэ бэр та. Манай хэн ийм футболк. Бэр та. Аа. Аймар хөөрхөн. Ингээ ийм хардаа ийм их ус өргөцөн мөртлөө ингээ мисс алхаад байгаа байхгүй хамгийн гол нь. Харалт ийм мисс юм аа гэж байна. За. Юу авснаа харуулах чинь. Би тэдний жоохон царай аймар болохоор ингээ авсан юмаа л харуулчих. Ингээ уснууд авсан. Хэдэн ширхэг устай? 20 юм уу? 20 ширхэг. За. Тэгээд энийг харуул. Бид хоёр ийм оо авсан. Юу лээ? А, сойз. Хосолсон. Аа гэнэ. Энэ ингээд хямдарсан байсан. Хоёрны нэг болсон байсан. Инкүүд болохоор байдаг яг ингэ. Хямдраг багт авсан. Аа, бид хоёр үнэхээр азтай охидууд. Аа, тэгж. За, тэгээ. За, ийм ундаа би нэг авъя зэрэг авсан. Байхгүй шүү. Тэгээд нэ угаасаа явж байгаа юм чинь их юм мэддэггүй болохоор хүссэн идэх юмнууд авсан. Энэ Марс авсан, Kit Kat авсан. Аа, гурван ширхэг банан авсан. Гурван тий. Тий. Аа, усан үзэм авсан. Усан үзэм яах юм. Тэгээд аа, ийм гоё зайрмаг авсан. Гурван зайрмаг идье одоо. Зарим Энэ зайрмаг. Тэгээд аа, нэг юм бичээ авсан. Тийм. Тэгээд тэнд нэг юм юу авсан надаа. Аа, ийм байна. Энэ аймар хөөрхөн хардаа. Ийм гоё. Ийм гоё байна. За, иймэрхүү юмнууд авсан байна. Нийтдээ гэхдээ бид хоёрын сойз ороод ингээ бүгд авсан 132 доллар болсон. Байхгүй бол Байхгүй бол эн чинь ингээд эн чинь аа үгүй сойз 40 хэдэн доллар, 40 доллар тий. Тэгээ 80 гэхэр чинь тэгэхээр чинь 130 гэхэр чинь 50 доллараар юм авсан байхгүй тий ерөнхийдөө. Тийм бас. Тийм ээ. За. За. Энийг үзэхээр санаа зүгээр зүгтэй энийг. Яа, за бид гурав зүгээр амарч явахдаа ийм хөгжилтэй хүн үзэж байна. Тайсуна. Тайсун биш дээ. Тайсон шүү дээ. Тайсон ши. Аа. Агаши. Аа. Жоох шүү дээ. Биднээс жоох. Үгүй яг гэхдээ өөр юу гэх юм бол миний дүү гэдгийг зааж өгөөрэй. Аа, энийг менш Гарч ийн үү юу гэдгийг. I don't know. Оо, юу гэж. Эний юу сая хэлсэн сургуулийн авах юм уу? Нэг сарын. Гараад юм залуу залуу. Тэ. За, чамайг дэмждэг шүү. Аа, тэгэж ингээ. Аа, инээж зун хардаа. Аа, гоё юм. Үйлчлэл яах ёстой. Би гүйж байна. Яана. 20 минут хоцорчлоо. За, өнгөрсөө. Яа. Солонгосчууд ийм зэж тоглолт. Ийм будалг авсан. Манай хүн аа огоо залгаж байна.. Явсан. Явсан. Энэ хартаа. Хаашаа. Та хоёр бүр өглөөнөөс шал өөр харагдчих шүү дээ. Хамгийн энэ Gold хамгийн өндөр барилга дээр очиж бүгдээрээ зураг авах гэж байна. Гол Үзэж гин гэж та хоёр. Биш юм. Энд толь авахгүй юм биш те. Өнгө тохор авсан уу? За ингээ явлаа. Очоод уулз. За. Нэг ийм харагдаж байна. Хоёр бас ямар хөөрхөн л юм. А хөөрхөн л юм байна гинэ. Яна хөөрхөн биш байсан. Би их өмссөн. За уучлаарай манайхаан. Би жоохон үг үсгийн долоо юм. Йоо би нэг юм эм гэсэн чинь аймар эмэгтэйлэг их харагдаад байх юм. За аймар гоё охидууд байна. Linus тэр талаас юм те. Энэ бас гоё дизайнтай барилга байна. Ингээд доогуур аймар гоё охидуудтай л яваад байна. Энэ арынх нь бас тэр гоё юм байна. Аа тийшээ гаръя. Аа тэндээ гардаг юм байна уу? Шууд Явахаар угаасаа хөдлөөд байна камер. Үгүй явчлаа юм чи хөдлөнө л дөө. Ваа. Аймар халуун байна ёо, шавчглээ. Гэтэ гоо. Далайгаас. Вау. А ийшээ бичихгүйс миний соор ийшээ бичихсэн минь. Оо чисто гоё харагдаж байна. Үнэн гоё харагдаж байна. Вау, хөлж гарахгүй л юм л та. <laughs> Хөл нэг юм. Тийм үү. За тэр Sky Point гэж байна. Тийшээ орох нь дээ. Оо, эгч нар бүр алж штэ. Энэ хаваарх иймэрхүү харагдаж байна. За бүгдээрээ орцгооё. Oh my goodness, ямар аймар өндөр харагдаж байна. За ороод ирсэн. 77 юм уу? 77 давхар руу. Okay, welcome to Sky Point, everybody. You're going to get to the observation deck in 38 seconds. This is the fastest lift in Australia. Once you get to the top, just exiting out the rear doors, out to the left, and enjoy the view 230 metres up. Bye! Bye. За тийш гарлаа. Oh my goodness. 77 давхар руу. 43 секундэд гарна гэсэн байсан би харсан. Тэгэхээр юм. 43 шууд. Йоо чих аймар сонин болж шít. Тийм шиг хүлээж байгаа юм байна тий. Оо вау. За 77 finally. Oh my goodness. Энэ далай малайг хардаа яана гээд байгаа юм бэ? Oh my god. Би тэдийн буудал тэр цаана байгаа. Тэгээ дотроо ийм том 360 эргэж бүгд нь харах юм байна. Sky Point. За ингээд 77 давхарт нь гарч ирсэн. Ийш нь ингээ хардаа үнэхээр гоё харагдчих. Энэ далайг хардаа. Далай чинь энэ байна. Йоо. Бүр арай л гоё юу. Ингээ хардаа. Энд чинь ингээ юм идэж уугаа хоолоо идээд. За бид гурав хоол идэх гээд байж байна. Сонгож байна. Ийм хөөрхөн газар. Энэгээр гэхдээ аймар их гоё газрууд байна. Нөө нэг сайн хэрэг гэдэг чинь. Oh, strawberry light. Yeah, thank you. За бид гурвын авсан стейк бүгдээрээ стейк авсан. Мохито. За ингээд энэ аймар хөөрхөн байгааз. Сайхан хооллоорой. Аймар гоё амттай. Газар бас хамаг сайхан юм тий. Хоол. За, тэгээд ингээ хар даа. Аймар гоё хот байна. Тэгээ ингээ бүр баян бүр цаанаасаа мэдэгдээд байна. Тэгээ унаж байгаа машинууд нь бүгд аймар гоё машинууд. Баян бүр мэдээд байх юм. Оо, яг ямар шиг. Харалтаа. Барилгуудын хийц мийц бол Вау. Гоё рич. Одоо би зүгээр энийг хараад нарс юм уу гэсэн чинь гал мод нэ. Манай хүн энийг хараад нарс мод гэнэ. Тийм ээ, нарс. Тийм ээ, би тийм ээ. Австралиар дүүрэн нарснууд. За, дахиад хэл дээ. Йой. За, бид гурав нэг уух юм авч байна. Нэг их юм аваагүй. Тэр энийг л авлаа. За, sorry. Хэнээс ч уучлах уу одоо. Та нарт ямар хамаатай? Аа, тэгэж та нарт ямар хамаатай? Аа, тэг бүр аймар тэг ууртай. Та нар намайг хүсээ юу? Та нар бидний хүсээ юу? Бидний хүсээ юу? Юм юм байна. Ёстой гоё харагдаж байна. Бүр үнэн чийлээ штэ. Аа. Юу хийгээд байна? Хүй, сайн уу? За. Хийгээд байгаа юм шүү. Яг ч чи. Баярлалаа. Би бүр орондоо хэвтсэн, жаргаж штэ. Жаргаж штэ. Энд бас гоё нэ за. Вау. Оо, нүгдэх хийхгүй юм уу? Дан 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 гэсэн. Шинийх рилийг бүгдийг би оруулах юм уу? Чиний утсаар. Үгүй, чи над руу явуулдаг, би хийх хийсэн эсвэл. Яг уу. Тийм. Ман руу нэг нь явуулаа, чам руу нэг нь явуулаа. Тэг. Өөрөө нэг нь гурвуулаа нэг нэг рил. А, өнөөрөө нүгдэх хийн штэ. Одоо ингэж яаж та зүгээр шууд. А, гартаа юу өмсөн юм? Юу ягаан өмсөн штэ одоо чи. Ягаан маань доошоо орчиж ягаан өмсөх зүгээр үү? Тэр чинь тэгээ өмсөхгүй гоё штэ. Би юу ягаан өмсөн. За, өмсөн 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 өмсөн. За. Одоо шууд гурвуулаа нэг нэгээр ихгүй шууд цугтаа ингэж цэнхэр байж байгаад явчих юм шүү. Тэгээ штэ, харин одоо энэ тусдаа байж байгаа, тэгээд ингээд за 1 2 3. Аа, энэ бүр аймар доо. Энэ яг хамгийн хүчтэй байсан байгаа тий. Аймар дуртай өөрөө. Арай юу? Чи жоохон ойрхон юм уу? Ойрхон. Уг хурлаж болноос ямар хамаагүй. Юу ойрхон гэдэг нь юу гэсэн? Камертайгаа бүр аймар ойрхон гэсэн үг үү? Харин тэгч. Чи жоохон ингээд жоохон энэ хавь. Энэ хавь юм шиг. За, доор. За, 1 1 2 3. За, 1 2 3. За. За, бараг болсон бохоо, энэ угаасаа аймар гоё дуугарлаа. Харин тийм. Гол нь сонсогдохгүй тий. Өө, энэ аймар гоё болсон. Бид гурав гарлаа. А, ингэж алхаж. Би бүр аймар ингэдэг болж нэг энэ хааны хаанс шүү дээ. Хэдэн давхар тэлээ? А, нэг дээр гоо шүү дээ. Бид гурав ямар харагдаж байна? Йой. За, орлоо. Тэнд шалгаж байна. Ороод ямар хэр ёндоотой байгаагаа харуулъя. Ямар ёндоотой охиноо харуулъя. А, тэгж өөрийгөө аймар те. За. За, ороод ирсэн, аймар том юм байна. Хар даа, бүр энэ тэрнгээр ингэ тэрнгээр тоглож байна. За, манай хоёр энэ дарж байна. Хэр ёндоогоо эхлээ үзэж байна. Вау. Хар даа энд чи уудаг, суудаг газар байна. Аймар гоё яригдж. Энэ тийм нөгөө харуулууд.